Сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчдээ. Та бүхнийхээ энэ нарын амгалан айлтгая. Та бүхэн налгар сайхан намарч иж байна уу? Яг ийм имчилгээ синхрониклексээр хэлсэн цагаас хойш цаг хугацаа гэж ямар хамаарх юм бэ? Саяхан мэд санагдавч нэг л мэдхнэ 45 жил өнгөрсөн байна. 1967 оны 9 дугаар сарын 27-ны өдөр. Энэ өдөр Монгол айл бүрийн хойморт синхрониклекс гэрэлтэж эхэлсэн цаг уу? Монголын зурагт радио өнөөдрийн Монголын үндэсний олон нийтийн телевизийн дэлгэц гэрэлтсэн цаг. Тэр цагаас хойш 45 жил өнгөрсөн байна. Миний үеийнх, миний өмнөх үеийнхэн, миний дараагийн үеийнхний мөнхийн овг болсон тэр цагийн зурагт радио өнөөгийн Монголын үндэсний олон нийтийн телевизийн үе үеийн уран бүтээлчдийн хөгжил цэцгэлэлтийн хийж бүтээсний түүх бол эх орны хөгжил цэцгэлэлтийн түүх. Ард түмний минь хийж бүтээсэн түүх. 1967 оны 9 дугаар сарын 27-ны орой тэр гайхамшиг синхрониклекс Монгол гэрийн хойморт гэрэлсэн тэр цагаас хойш эх орны төдийгүй эргэх дэлхийн түмэн гайхамшиг сонин гачныг ард түмнийхээ мэлмид үзүүлж зүрх оюунд нь шингээж байсан тэр цагаас хойш 45 жил өнгөрсөн болохоор энэ бол ард түмэнтэйгээ хамт бүтээсэн эх орны хөгжил цэцгэлэлтийн 45 жилийн түүх үлээ. Манай уран бүтээлчд энэ жилийнхэн баярсуулж өнөөдөр олон телевизүүд байгуулагдж байна. Тэр бүгдийн хамгийн анхны студи бидний нэвтрүүлэх танхим болсон тэр студийнхаа нэрээр ууган студи гэсэн нэвтрүүлгийг та бүхэнд өргөн болж байна тийм ээ. Найруулагчийн пультэн дээр 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1 гэдэг эфир гэсэн тэр цагаас хойш телевизийн синхрониклекс гэрэлтэж ирсэн ийм түүх байдаг юм аа. Ийм болохоор мартагдашгүй ард түмэнтэйгийн эх орныхоо хөгжил цэцгэлэлтийн мартагдашгүй 45 жилийн түүхийг бүтээлсэн та бүхнийг би Монголын тэр цагийн зурагт радио өнөөдрийн Монголын үндэсний олон нийтийн телевизийн анхны ууган студид урьж байна. Морилцгоо хамтдаа 45 жилийн баяраа тэмдэглэе. Хүнд нэг хаач яваад орсон биширт үгэ аюутгай гэсэн сэтгэлийн хүчил байдаг. Энэ студи нэвтрүүлгийн танхим бол миний хувьд яг л тийм газар минь байх юм. Зүгээр 1974 оны 11 дугаар сарын 26 Улс тунхаг гэсэн баярын өдөр би анх Монгол телевизийн даргын тушаал гарч Монгол телевизийн нэвтрүүлэгчээр орж байсан. Тэр цаг баг. Яг л энэ студид мэдээллийн бүх програм хийсэн, сурвалжлага нийтлэлүүд уншиж байсан, энэ дуран сайхны нэвтрүүлгүүд хөтлөж байсан. Ийм онцгойд энэ студидтэй бол салшгүй холбоотой. Миний амьдралын алдаа, оноо, баяр баясгалан юу байна вэ? Миний өмнөх үеийнхэн байна. Монгол Улсын соёлын гавь ястгалтын Онцгой Чулуун бас соёлын гавь ястгалтын гიშгэ Цэянд гэж агуу соёлын гавь ястгалт ийм агуу нэвтрүүлэгч нарын араас яг Батбаяр Нарантуяа Бямба гэдэг ингээд шилжлийн дараад орж иж байсан тэр цагууд энэ студид орж ирэх болгонд ерөн зөвхөн хүмүүс асуудаг юм анхлаад ингээд нэвтрүүлэгч болоод уншихад хэцүү байсан уу? Яаж ийсэн гэд миний хувьд бол тийм байхгүй. Би ягаад гэвэл 1967 онд кинодрам ангид ороод 1968 оны 11 дугаар сарын 7 Тэрсгийн Октябрийн хөвсгүүдийн баяраар л Улаан Москваг зарсан Ухаан Жинжинск Батрыг гэж энэ студид орж ирээд анх тэр шүлэг уншсан цагаас хойш өөрөөр хэлбэл 68 оноос хойш би радио телевизийнхэнтэй уран бүтээлийн холбоотой болсон байсан. Энэ дэр Яруу найраг тэр үечин Яруу найраг гэж байлаа, Төвдгийн дэр гэж байлаа. Том Яруу найрагчтай уран бүтээлүүдийг би одоо Монгол Улсын ардын уран зохиолч Тэрэн шиг Шарвын Сүрэнч багшийнхаа Наран урах цог гэж хэлжтийн ой зориулсан 30 минутын бүхэл бүтэн найрагдлыг яг энэ студиэс шууд уншиж байсан. Энэ студид бол алдаа, оноо, баяр баясгалан бүх сайхан юмнууд энэтэй холбоотой. Энд орж ирэхдээ одоо өнөөдөр амьд сүрэн бид нартай хамт ажиллаж байгаа улсуудаас гадна энэ дотор одоо үе миш шүү гэж бужигнаж явсан, нэвтрүүлэг хийх дээр дороо орж явсан, баяр баясгалантай сайхан ярьж явсан, хэрэлдэж цуугаж явсан, бүр заримдаа нулилцаж хүртэл явж тэр сайхан бүтээлүүдийг хийжсэн олон сайхан найзуудын тухай тусах бий дуртай. оны 9 сарын 27-ны орой 17 цагт нээлтийн ажиллагаа болж тэгээд тэр чинь одоо оператор цөөхөн бид 4 хүн байсандаа тэл дээр нь тасгийн ахлагч нь бэлгцрэнгой байсан.
Сэднэр байсан, Нямсран байсан, би байсан. Ингээд нээлт болох юм болоод гадаа орох голын халган дээр камер дээр би байсан. Цаад хоёр дээр нь Сэднэр Нямсран хоёр байгаад тэгээ энэ дотор Бэгцрэн ороод ирэхдээ одоо аавна гэд ганцаарцсан ганцхан хүн байсан. Би тэрийг урдхан шиг авчаал тэр чигтээ нашаагүй нөгөөдөлөг орж ирэхээс өмнө ярьж зогсоол тэгэл ерөөсөө үйл ажиллагаа тэндээс эхэлсэн юм байна. За одоогоос яг 45 жилийн өмнө би Монголын зурагт радиогийн энэ студид анх ажиллаж байлаа. Анхны нээлтийг хийж байлаа. Ингээд битүү харуулстай нүдний шилгүй сэл залуу байжээ. Эргээд бодоход саяхан юм шиг мөртлөө 45 жил гэдэг нь амьдралын одоо энэ цаг мөчтэй харьцуулахад бол бас урт хугацаа юм. Яг 45 жилийн дараа би яг өнөөдөр анх ажил хийсэн энэ зурагт радиогийн анх эхэлж байсан тэр өрөөндөө өнөөдөр дахин суугаад Монголынхан үзэгч түмэнтэйгээ уулзаж мэндчилж байгаадаа баяртай байна. Тэгээд энд бол одоо бидний залуу нас тэгээд бас эх орондоо хүчээ өгсөн одоо тэр уран бүтээлийн жилүүд одоо энэ танхимд бас өнгөрчээ. Тухайн үед бол одоо дэвшил техник л байсан баг. Маш хүнд дугуйтай том камерууд хөлсөө гойжуулаад манай оператор одоо Нямсран, Баяра, Болд, Элбэгдэрж за ингээд олон сайхан бэгд сүрэн ингээд олон сайхан улсууд энэ дотор энэ камерыг одоо төрөөл одоо нижгэнтэл одоо ингээд хөлсөн гойжуулаад саунд орчихсан юм шиг ингээд түр тавьдаг байсан. Энд одоо орж ирэхэд бол одоогийн энэ камертай адилхангүй тэр үе чинь суурин камер нь КТ-27 гэдэг одоо дөрөнтэй тэрнийг эргүүлж төрүүлээр нь сольдог тийм байсан. За энэ гэрэл 50-ны тэргээд ингээд ч юм бол одоогийн энэ пультэн дээрээс удирдаад ингээд 50 гэх юм бол байхгүй шүү дээ. Нэг соним юу гэхлээр зэрэг ерөөсөө мэдээ унших гал ингээд суухад энэ гэрлүүд одоо ухаанд 1945 онд гитлерийг эсэргүүцэж нөгөө Берлинд жокоор тулгалуулсан удирдуулсан улаан арим довтлон орж явахдаа танкн дээр хүчтэй прожекторууд тусгаад ингээд дайрч орж исэн. Харьцуулбал одоо жишүүл одоо түүнтэй адилхан тийм прожекторуудыг энэ тавьчихсан халуун гэрэл суугаад ерөөсөө ганц минут болоход нүүр ам таталдаад ингээд арьс таталдаад баг түлх шохоолдог байсан. Халуун гэрэл хүчтэй тийм прожектор тусгадаг байсан. Одоо ингэ хүүтэн гэрэл тавьчихсан. Ямар ч гэрэл одоо намайг халахгүй. Их сайхан болсон байх шүү. Тэгээд Монгол инженеруудын нарийн уур ухаанаар бас энэ телевизийн төхөөрөмжийг суйрлуулж хэдийгээр зөвлөлтийн мэргэжилтэнд дагалдж байсан ч гэсэн одоо энэ шалан доогоор явж байгаа бүх кабелууд дууных, дүрсих одоо тэгэл жижиг чадлынх, том чадлынх гэл янз бүрийн кабелууд ингээд явж байгаа нь нүдэнд харагдахгүй ингээд бид нэр монтажлсан бас нэг одоо Монгол инженеруудын ур ухаан юм. За энд бол одоо яг манай программын найруулагч маань ажил дүүргэн хаан байран дээр байж байна. За эндээс бол ерөөсөө бүхэл тэр оройны нэвтрүүлгийн эхлэх хуулаад таны гэрт үүж байгаа нэвтрүүлгүүд яг энэ тохиогоор эхэлдэг. Найруулагч анхаар мотор ихтэл 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1 тэгэл тэгэл одоо таны гэрт синхронлэгс гэрэлтээд эхэлдэг юм. Эндээс ийшээгээ бол ингээд манай инженер техник ажилтнууд байна. Жишээлх юм бол одоо танай гэрт гарч байгаа телевизийн нэвтрүүлгийн өнгө нь ямар байна, дүрс нь ямар байна, дуу нь ямар байна тийм ээ. Энэ бүх үзүүлэлтүүдийг бол ер нь тэгээ телевизэл эцээсэд инженер техник ажилтнуудын нуруунд дээр бас тогтдог юм а гэдэг би өөрийнхөө уран бүтээлийн онжилгүүдэд мэдэж авсан. Тэнд манай дууны найруулагч байдаг, ямар дуу хөгжим мөх яах гээд ингээд өөрөө хэлэх юм бол танай гэрт үрж байгаа нэвтрүүлгийг үүсэл гарал нь болдог халуун цэг дээрээс л одоо та бүхэнтэйг мэдсэж байгаа.
Манай анхны 150 студиэндээс би одоо ярьж байна. Энэ 150 студ гэдэг маань бол 3 камертай. Тэгээ фото зургаар голцод хүний яриатай тим нэвтрүүлэг явдаг байсан. Сюжет одоо 2 минутын сюжетийн ирэх болгоно. Тэрийг кино проекционоос явуулдаг байсан. Гэтэл тэр боломжийг бас алдаагүй. Бид нар бас боломжтой сайхан нэвтрүүлэг хийхээ оролдож исэн л да. Одоо Алтан фондод үлдсэн Маяугаа нэвтрүүлгийн дотор Латифийн тэр инкрустастай Маяугаан зохиосон дууг хийсэн хэсэг бол би энэ студид хийж исэн. Энэ студид бол яг гэхэд дандаа средний плант тэр чинь шилжил фото зургаар хийж исэн тэр юу. Гэтэл бас цэцэг хамтлагийн дууссан миний ном гэсэн тэр дууг бол бас кино проекцон студийг ашиглаад бас энэ 150-ийн студид хийж исэн. Миний ном сайхан ном. Тэгэхээр бол бололцоо бас бидний бололцоо байгаагаараа тухайн үеийн найруулагч нар энэ тоног төхөөрөмжийг яаж ашиглаж болох вэ? Тэрээр яаж үзэгчдэд юм хүргэж болох вэ гэдгийг бас тэдний тухайн үед чи бидний сар амраад ирэхэд бүлт шалгалт авдаг байсан чинь. Тэгээд тоног төхөөрөмжийг ашиглах дандаа манай ерөнхий инженерд орж тэр бол техникийн ашиглалтын дүрмээр нь биднээс шалгалт авдаг байлаа шүү дээ. Тийм учраас бол техникээр би энийгээр нь ийм юм хийж болно. Энийг ингэж ашиглаж болох нэ. Сюжетийг би ингэж хийж болох нэ. Юугаа студид байгаа камеруудаа би тэгж байрлуулж болох нэ гэдэг оператор тэнд ажиллаж исэн уран бүтээлчд энд байгаа дууны найруулагчтайгаа харьцаж байгаа энэ баг удирдах тэр юуг зохион байгуулж хийж байгаа найруулагчийн хувьд бол тэдний тэгж хийгээл бас Монгол уран бүтээлүүд гаргадаг байсан да. Тэгэхээр энд бол бүх юм шууд явна. Тэгэхээр яг хөхөр энд одоо ямар нэг мэдээ уншчихад дараачийн хүмүүсүүд энэ дээр чимээг өгөх сууцмах хэрэгтэй. За тэгээд гадаа бол хүүхдүүд цэцэрлэгийн хүүхдүүдийг гадаа коридорт сайхан журамтаа суулгаад тэгээд зарим нь удахтай зэрэг бол одоо нэг хүүхдүүд нь уйлан зарим нь унтна гэх. За тэднээс чихэр өгж аргад нь тэр гаршаокын ингээд суулгаа тавьчихсан. Тэгээд тэгээд энд очираад хүүхдүүдэд доол болно. Анхны пианоруудын тухай цуврал нэвтрүүлгэнд бас оролцож байсан юм. Хийж ирсэн. Тэнийг бид өөрөө хөвч улаан бүчгэж нэвтрүүлгийг хөтэлдэг. Эхний үед ч одоо бид одоо энэ редактор шинэ хүүхд залуучууд бол хөтлөхгүй шүү дээ. Одоо нэлээд хугацаатай болно. Тэгээд одоо дадлага туршлагатай болно. Даргын тушаал гаргаад энэ нөхөр бол одоо эфирт хөтлөж болно гэсэн тийм тушаалт тэгжээж явна шүү дээ. Тэгээ бид бол нэг 70-аад оноос эхлээд нэвтрүүлгээл хөтж эхэлсэнтэй өрснө. Энэ чинь бол болонд жижигхэн засаал тэгэл хөөрхөн шилжээл ингээл явдаг байсан шүү дээ. Энэ чинь бол манай гол студийн шүү дээ. Ерөөсөө тий харж байгаа байхад өнгөч болсон тий. Энэ бол яг ихний студи юм чинь тий. Одоо нэвтрүүлгүүдийн хэлдэ гараал одоо хөдөлгөөнтэй гардаг ижил нэг үе чинь камерд энэ чинь тавьж байгаа л камераараа энэ эхлэх нь гал ард түмэн мэддэг болсон. За одоо найргийн дэлгээд энэ нэвтрүүлэг эхлэх нь сансар сүрсэн завгийн цуврал нэвтрүүлгүүд нөгөө байканураас дамжуулж байсан. Эдгээр чи бүгд л масгаа ороод ингээл ирдэг. Тэгээ тэр үе чи хойнч гисэн застав хэрглэж ирсэн л үе л тий. Тэр үе чинь тэгээд хар цагаан нэг хэсэг явж ирсэн. Сүүлдээ өнгөт болоод өнгөтөр болох төр нөгөө яг өнгөөр нь л зурж биччихээж нөгөө нэвтрүүлгүүдийн хэллийг тэгэж өгдөг байсан байхгүй юу тий. Бүхэн юм 150 дотор явна. Өөрийн байхгүй шүү дээ. Тэгээд тэр дотор ганцхан урт журавлтай. Журавл гэж уртоо одоо тавгруу тий тэргээр тэрэнд маань ерөөсөө юм нэг крупны авдаг, бүр нэг эргэн тойроо авдаг нэг микрофонтой, нэг одоо хоёр талаас авдаг хоёр микрофонтой. Тэгээд дээрээс нэг унжуулж авдаг байхгүй ингээд. Тэгэхдээ тэрийг экранд оруулж болохгүй. Хэрвээ тэр экранд орлоо бол болохгүй. Одоо теста барак гэл наанаас нь тачигнал найруулагч нар чинь. Тэгсэн тэнд чи ингээд нэг талд нөгөө юугаад засцсан. Симфони хөгжмөө засаж, симфони шууд явдаг гэсэн чинь. Тэгэл журавлаараа бүгдээр ингээд суулгаж байгаа бичээд бид нар одоо хүүшээ тэр үед яаж дуусч байсан бол гэхэд одоо алтан сан хөмөргөөс сонсоход ердөө муу юм байхгүй. Тэр микрофон бодоо олон дооч биш. Яг чигийг нь олоод тавьдсан байхад бол сайхан авчдаг юм байлээ.
Тэгэл ерөөсө хинч дуурахгүй студ дандаа дахиагаар ингээл яагаад үт чинь тэр наан юм явж байгаа учраас тэр цаадлын юм сонсогдох учраас ерөөсө бид нар ч маш сахилгааттай бар хачин тарах болно яа гэж айгүй хөвгөлтэй. Нөгөө түрүү энд аваад хайцсан нөгөө 1000 м 500 м-ийг хайцыг дэлгээ хайчдээ шүү дээ бид нар чи нөгөө хомхиж чаддгүй дараагийн юм орчиж байгаа. Эргүүлээ нөгөөтгөө хомхино. Бүр хамгийн зүгээр загнууд нь наатаа болооч алхаач тэгээ яваач энэ дууныхан дандаа ингэж хасаж яадаг айл загнууд нь даанч юм ийддэг даанч сайхан залуу байж. За тэр үе залуу үеийнхээ дурсах юм бол бид нар ч одоо би Ленинградд бэлтгэгдсэн дууны оператор манай Дорцонгаа Баямаа Цэрэнжи 3 Москвад бэлтгэгдсэн. Одоо дууны найруулагчаар. Манай Цэнжи бол одоо дууны анхны хөгжмийн фонд ч юм. Хэрвээ хөгжмийн фонд байхгүй бол бид нар яахчгүй шүү дээ. Одоо энэ юугаа тавих вэ? Одоо тэгээд тэрийг бид нар бүтээхэнд бол манай Дорцонгоо тэрэн дээр өстой агуу ажилласан. Шүндөл болтол хангин болчих нөгөөтгөө хуулж лав шүү дээ. Хүний юм шам зүгээр авчих биш. Гэ манай Дорцонгоо гэж агуу тийм нэг сайхан ажилласан хүн байсан. Телевизийн эфирийн студ гэдэг бол одоо Монголын хамгийн анхны одоо телевизийн студ. Эндээс одоо Монголд маш олон телевизүүд бий болсны их суурь нь одоо манай эфирийн студ гэж бодож байна. Эфирийн студ маань анх 67 онд ашиглалтанд ороод 81 онд өнгөт телевизэд шилжижсэн. Энэ үед яг би сургууль төгсөж ирээд энд ажиллаж эхэлж ирсэн. 81 онд өнгөт телевиз шилжихэд маш их өргөн хэмжээний одоо том одоо техникийн шинжилгээний асуудал болж маш олон мэргэжилтэн олон цагаар энэ нэвтрүүлгийн тоног төхөөрөмжийг сольж исэн. Тэр их нүсэр ажиллаа дахиад 98 онд одоо PAL систем шилжүүлэхийн тулд бидний өмнө хийжсэн тэр нүсэр одоо монтажны ажлаа бүгдийг нь одоо нураагаа дахиад шинэ ажил эхэлж исэн. Тэрнээс хойш одоо шинжилэлүүд бол нэлээд тийм техник технологиод агаад нэлээд хэлбэрчлэгдээд одоо сүүлийн үеийн тоног төхөөрөмж маань одоо хүмүүсээ ажиллахад их хэлбэр тэгээд ойлгомжтой одоо ямар ч хүн бараг ажиллуулчих боломжтой тийм технологи руу ороод байна л да. Өндөрлөгтөн телевизийн хөвгтэй танил болсноор 110 жил телевизэн тогтмол өргөн нэвтрүүлэг үзэж эхэлснээс хойш 74 жилийг өдөжээ. Телевизийн энэ гайхамшигтай монголчууд 1967 оны 9 дугаар сарын 27-нд анх танилцсанаас хойш хэдийгээр 45 дахь жилтэйгээс олгож байна. Энэ л бүх он жилүүдийн гэгэн түүх манай телевизийн ууган студиутэй нэг толбогддог юм. 150 студи буюу Монголын анхны ууган студиэс үзэгч таны мэлмид өргөн барьсан олон зуун нэвтрүүлгийн түүхчээлийн хөврөсөөр өдөөч өргөлжилсээр байна. Өнөөдөр энэхүү студиэс өдөр бүр эмэмэгэнтлэгийн цаг тутмын мэдээ, цагийн хурд мэдээллийн хөтөлбөр үзэгч та бүхэнд хүрч байгаа. Өнөөдрийн дурсамжаасан эргээд он цагуудыг ботход өнөөдөр ихэд одоо гिचний олон телевизүүд үүсэж бий болж үзэгчдэд уран бүтээл өргөн барьж байна. Студиуд бий болж телевиз уран бүтээл асар их өргөцсөр. Гэхдээ нэг л зүйл бий. Энэ үхээс амьдрал мөнх. Тэгвэл уран бүтээл мөнх. Мөнхийн үргэлжлэлээр дараагийнхныг дагуулж ирж явах хэрэгтэй. Тэр бүгдийн хамгийн анхных нь ууган галгалмт нь манай бидний энэ студи юм аа. Тэгээд ууган студидтэй хурж иж 45 жил байгаа үзэгч та бүхэнтэйгээ хамтран тэмдэглэж энэ сайхан дурсамжийг өргөсөнтэй хязгааргүй их баяртай байна. Бүх хүмүүсийн сэтгэл санаа өөд өөрнөн бааж сайн сайхан бүхэн мөнгө төрших юм. Баярлалаа.